Манай улсад цахим сүлжээний ашиглалт хамгаалалтыг сайжруулах, аюулгүй байдлыг хангах шаардлага үүсээд байгааг улсын хурлаар ардчилсан намын зөвлөлийн гишүүд тайлбарлаж байна. Мөн ашигт малтамлын нөөц ашигласны төлбөрийг оновчтой байдлаар тогтоох хэрэгтэй гэж зөвлөлийн гишүүд үзэж байна. Манай улсад цахим сүлжээний ашиглалт хамгаалалт хангалтгүй байна гэж улсын хурлд хардсан намын зөвлөл үзэж байна. Тугайлбал бүгд найрамд хятад ард улсын олон зуун иргэн жуулчны визээр Монголд нэвтэрч цахим орчинд мөнгө угаах ажиллагааг явуулсан. Энэ бол цаашид цахим орчинд хяналтаа сайжруулах бодлогын зарим талын зохицуулалт хийх шаардлага байна гэдгийг харуулж байна гэж улсын хурлд хардсан намын зөвлөлийн гишүүд үзэж байна. Энэ баримтлагын үед маш хэмжээний бэлэн мөнгө хураагдсан асуудал байгаа. Та бүхэн анзаарсан байх, нийт төгрөгөөр одоо тооцох юм бол 1.5 тэрбум төгрөгийн хэмжээний 1.5 тэрбум төгрөг байсан баха, тийм ээ. Ийм хэмжээний ийм их мөнгийг бэлнээр хураагдж байна гэдэг бол мөнгө угаах үйл ажиллагаа бол энэ цахим сүлжээний бүлэглэлийн дор элт явагдаж байсан байна гэдэг асуудал бол хөндөгдөж байна. Тэгэхээр энийг давтан гаргахгүй байхад бидний одоо энэ хууль хяналтын байгууллагуудын хамтын ажиллагаа, удирдлага зохион байгуулалт, эрхцэн орчныгуд бол яаралтай шинжлэх зайлшгүй шаардлага үүссэн байна. Харин улсын хурл үндсэн хуулийн цэцийн дүгнэлт гарсантай холбогдуулан ашигт малтмлын тухай хуульд тодорхой нэмэлт өөрчлөлтийг оруулах, ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрийг хавтгааруулж ноогдуулах биш, тодорхой оновчтой зохицуулалтыг хийх шаардлагатай гэдгийг зөвлөлийн гишүүд хэлж байна. Бид бол ашигт малтмлын тусгай зөвшөөрөл эзэмшиж байгаа хүмүүс, бичил уурхаагаар ашигт малтмал олборлож байгаа этгээд, Монгол банк түүнээс эрх олгосон арилжааны банкнд алт тушаасан этгээд бол энэ нөөцийн төлбөр төлөгч байна гэсэн энэ байр суурин дээр байх нь зөв юм а гэж үзэж байгаа. Харин үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгах үндсэн 3 саналыг ардчилсан намын зөвлөл улсын хурлд өмнө гаргаж байсан. Тухайн саналуудыг улсын хурлын зөвшөлтслийн ажлын хэсэг хүлээн авч төсөлд тусгахаар тохиролцсон нөхцөлд 3 дахь хэлэлцүүлэгт оролцсон гэсэн байр суурийг ардчилсан намын зөвлөл дахин илэрхийлээд байна.